Энэ 7 өнөгт бид сүрчигний өртгийг тооцч үзлээ. Бидний энэ удаагийн өртгийг тооцч үзэх сүрчиг бол Chanel энэ Chanel. Надад 1 литр үнэтэнд ордог түүхий эдийн жигсаалт байна. Тэглэх байх уу? Тэгвэл бид одоо энэ Chanel 5 сүрчигний найрлагын өртгийг тооцч болох уу? Тийм ээ, болно. Энэ бол 50 мл-тэй үнэртэй ус. Тийм ээ, 50 мл-тэй үнэртэй усны 15% нь эфирийн тос агуулсан байдаг. Энэ нь тухайн сүрчигний 7.5 мл бол. Тэгэхээр үлдсэн 42.5 мл нь спирт байдаг бөгөөд 1 литр спиртний өртгөн 6 евро. 1 литр спирт 6 евро гэж үү? Тийм ээ, тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр 6 хуваах нь 1000 уу? Тэг 1000-ы 6 цай. 6 хуваах нь 1000. 6 хуваах нь 1000 үржихэн сүрчгэндэг спирт 42.5 литр гэхээр тэг зөвхөн 26 цай болж байна. Энэ бол 50 мл сүрчгэнд ногдож байгаа спиртний өртөг юм. Юу гэж? Тэгэхээр энэ мэдээч тийм цайхан сонсогдохгүй шүү. Тийм шүү, тийм. Тэгвэл бид буцаад найрлаган дэх орцоор нь тооцож. Яг энэ шилэндэх нэгжийн өртгөө гаргая. Тийм ээ, болно. Би танд хэлье. Жишээ нь энд бидний өмнө сарнаа байна. За, мэдээж энэ сүрчгэнд сарнаа орсон. Сарнаа нь сүрчгний 3.5% хэзэлт. За, тэгвэл 1 литр сүрчгэнд 140 евроны сарнаа ордог. Энд орж байгаа өндөр хүн шүү. Тийм байна. Мөн Chanel 5 сүрчгэнд ордог өөр чухал цэцэг бол Jasmine. Тийм ээ, Jasmine байна. Jasmine нь сүрчгний 3% хэзэлт. Энэ хүү бидний гар дээр Chanel 5 сүрчгийн нэгжсэлт төр үнэлэн бүх орц найрлыг бодож гаргалаа. 1 литр сүрчгэнд байгалийн ургамлаараа 75 евроны өртөг буюу Jasmine цэцэг 10 евроны өртөгтэй жүржийн тос ордог. Тэгэхээр энэ хүү сүрчгний өртгийн үн гэхээр тийм ээ, тийм. 1 литр Chanel 5 үнэртэй усны өртөг 250 евро. Тийм ээ. 250 евро гэж үү? Тийм ээ. 1 литр нь. Тэгэхээр энэ шилтэй Chanel 5 сүрчгэнд 7.5 мл эфирийн тос ордог. Тийм ээ. Энэ 50 мл тос сүрчгэнд орох эфирийн тосны өртөг 1875 евро. 1875 евро юу? Тийм ээ. Английн үнэртний өртөг. Тэгвэл үүний нийт өртөг. Тийм ээ. Та энэ шилтэй үнэртэй уснаас 1875 евроны үнэрийг үнэртэж байна. За харцгаая. 1875 евро дор нэмэх нь тэг 126 евроны өртөг бүхий спирт ороод нийтдээ 213 евро болж байна. Юрдөө 213 гэж үү? Тийм ээ. Гэтэл бид 90 евроогоор худалдаж авсан. Тийм биз? Тийм ээ. Chanel number 5. Inevitable. Үнэртэй ус үнэтэй байх хэвээр үнэтэй харагддаг. Үнэтэй харагдах тусмаа үнэтэй үнэртэй. Үнэр нь тансаг байх тусмаа үнэтэй байдаг. Ийм учраас үнэтэй ус үйлдвэрлэгчд хангалттай мөнгөтэй байдаг. Тийм биз? Тэд алдартай кино жүжигчд болон шилдэг зураг өмсөгчдийн сурчлаандаа хүчлэн тоглож чаддаг. Хэрэглэгчдэд цаахан үнэртэй сурчиг өнөртүүлэхийн тулд тэд чармайг ажиллаж байна.